Бичлэгийн дундаар нэг ороод авнаа гэж. Hi. Нэр ингээс постолч хоёроо яг ингээд. Тэгээд За, хай. Юу айцгаана. Бичлэг хийх аймар удсан байна. Нэлээ удсан байна тий. Бараг сар болчих уу яач уу. За, арай ч худлаа маань 14 бол хоносон байхаа. Нэлээн завгүй ээч амралтаа өнгөрүүлээ. Ажил хийлээ, нутагтаа ирлээ. Хүн амьтан золголоо. Ханиад хүрлээ. Аймар муухай ханиад хүрсэн ёо. Үхэж гин үү. За. Өнөөдрийн бичлэгийн сэдэв юу вэ гэхээр энэ нэг хоёр аймар саяны хоёр охин байгаа. Саяны хоёр охины энэ нэг аймар заваарсан ширээг нь танилцуулна за юу. Энэ араа. Ёо, юу вэ? Арайч дээ, ичээч. За. Тэгээд яг аймар заваан харагдаж байгаа ч гэсэн яг romanticize хийвэл romanticize хийхээр миний амьдралдаа гарч байсан хамгийн ийм охинлог ширээ байгаа байхгүй юу? Ингээд дан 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 гэнэ юм girl core ч юм уу тий. Яг тийм ширээ. Тэгээ одоо бүгдээрээ энэ ширээн дээр байгаа бүх юмнуудыг танилцуулна. За, юунаас эхлэх вэ гэхээр за энэ Нэг юм бэлтгэсэн. Оо, баярлалаа. Энэ тэгээд дахиад нэг байгаа тий. Аль аль би барьж. Баярлалаа. Хүү, энэ юу юм? Дахиад зөндөө байгаа шүү. Ач дөрөв давхар. Ичээш үдэ томолчоо. За, ямар ч гэсэн юм баахан чихмэл байна. Энэ хүн аймар хөрөх хараа. Аа. Энэ хоёр аймар хөөрхөн за юу. Маа үнсэлцэн. Аа. Яа. За, ийм баахан чихмэлүүд байгаа юм. Ингээ ширээн дээр нь бэждэг за юу. Яа, үхлээ. Энэ хоёр юу гэж. За, одоо харчаа. Харин тий. Одоо наадах чи яг ярина. За, энэ эднийг энэ дээш шид. За, энэ манай дүүгийн яг мэдэхгүй, яг юунд ашиглах чаан мэдэгдэхгүй нэг юм юм. Надад чинь пантаглаад нэвтэлхэнд яваад байсан. Пантаглаад нэвтэлхэнд хийгээд зүүх юм нэ. Ингээл пантаглах юм. Одоо юм хөөрхөн. Яаж яагаад яана манай хоёр дүү нам надтайгаа яг таарс хойр за юу бүр ингээ юм цуглуулаад ямар сайнд энэ төрсний гэрчлэгийн ширээн дээр нь хусаж байгаа. Энийгээ далд хийлтэй. За, энэ миний уусан тарагны сав байна. За, энэ жоохон. За, энэ юу? Ай. Би яг ингэж бичлэг хийж үзэх аймар мөрөддөг яг ингэж за тэр чинь. Тайл байд юм аа. Тайл байна. Авч явах юм ба. Мэ. За, тэгээд за энэ пеналын дотор юу байгаа харцгаая. Хайрын захиа махиа олдохгүй юм бах та. Яана, энэ бүр эвээ эвээ. За царай унаад авахлаар нь хоёр салгаа хийц. Алга болохгүй гээд. Чи ингээд алаад тэрийг ингээд хоёр хуваагаад цогцыг хуваагаад тэгээд өөртөө хадгалсан биш. Тэгээд харин надад ч алга болгочихгүй гээд. Ингээд салгаа. Ямар аймар хатаж матцсан юм бэ? Бэрээ угаал даа. Үгүй, харин наад чи харин Чи аим бичлэг штэ. Наад чи Энийг би авлаа. Гүү наа чи миний. Баярлалаа. Шууд замаас. За. Энэ миний цаасны утаагийн уулна. Үгүй. Таных би шинээр авсан. О, тийм үү? Тийм. Худлаа яриад л та. Нэг тантай адилхан өнгөтэй авсан. Миний тэгээ хаана? Харин таны хаана бүү? Хаана? Мм. За, энэ манай дүүгийн баахан бийр байна. Би таны энэ цаас нутгийн цайгаа олдохгүй болохоор шинээр авсан. Бал үзэг тэгээд дахиад бийр. Энэ бол болон гоё. Аха. Айгүй өрөвдмөр юм аа миний дүү. Гэтэ чи энэ эднэрийн нэг юмд ингээд ингээ хийчих болов уу? Энэ ингээ хөлрөөл гадах юм. Алив нэг юм чимтэй. За, энэ түр ингэ тавьчих заяа. Энэ яадаг бал юм? Өө. Өө. Үзэг биш шүү дээ. Тэг үзэг. Аа, бага байхдаа би ийм үзгээр дандаа өчтдөг гэсэн шүү дээ. Оо, хушууг нь яагаад хийцэн? Наа чи Ингэсэн намайг мэдэж байгаа. Нэрэ. Наран солонго аймар чанга дарчиж. Хушуу нь ямар ч та харагдахгүй байх. Гэхдээ ингэж зөө. Яа, үзэгчтэй аймар гоё. Би Юу тохиолдов вэ? Би яаж мэдэх? Чиний энэ хоолнд бараг бүтэн 2 3 сар явсан. Яа, энэ гэхдээ бүр яг ингээд соруулдаг үзэг байна тий. Энэнийг ингээл дүрж байгаа л ингэж соруулаад энэ гэхдээ яг заваа нь аймар заагаад шүү дээ. Яг ийм ингэж соруулдаг үзэг. За, өөр юу байна? За, энэ нэг баахан мандатны юм. Наа чи хэрэг Нэг мандатны юм. Энэ одоо хоёр талтай скотч уу? Үгүй, цаас скотч. Аа, энэ мандат зурагтаа ашиглалт. За. Энэ аймар хөөрхөн. Энэ аймар хөөрхөн. Хамаагүй зураг мураг харуулах хэрэггүй л үү тий. Тий. Гэхдээ ямар ч гэсэн ингээд нэгддэг заяа. Тэгээ дотроо зурагтай. Тэр зураг нь манай дүүгийн найз залуу юм шиг аа. Харуулад яах юм гинэ? Яах юм бэ? Аа. Энэ аймар хөөрхөн заяа. Мөрөөдөлтэй шүү. За. Энэ Баттур and the Bully гэдэг ном байна. Та хоёр энийг уншсан уу? Би энийг хамгийн аймар нь би энийг уншсан шүү дээ. Энэ хоёр уншаагүй байхад. Би уншсан. Оо, тийм үү? Монголоор уншсан уу, англиар уншсан уу? Хоёуланг. За, тэгээд манай дүүгийн нэг хэдэн маар ном байна. Энийг зараач. Танаач одоо Google тавих гээд байж байгаа. Мэ тал. Балтыг яг энэ байж гэж. За, Certificate of completion. This certifies that da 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 has finished English course of Book Bridge GA Learning Center successfully гэнэ. Ваа, за баяр хүргэе. Аа. Энэ та харуулахгүй. Үгүй за, энэ айгу тийм чухал бичиг баримт маримт юм байх шүү. Энэ манай ангийн гэнэ. Манай дүүгийн ангийнхны зураг. За, энэ. Яг миний дүнг харуулж чадна гэж. Аа. Та нар миний дүнг харлаа. Харсан штэ, алж илээ. За. Дратын. За, энэ нэг тэмдэглэлийн дэвтэр байна. Ямар хөөрхөн. Би энэний нэг хуудсан дээр нь зурчихсан шүү. Наач са Минийх Тийм үү? надаас дээр юм цэцэг. Нэ. Би нэг. хөөрхөн санагдаад. Тэгээ манай дүүгийн найзтайгаа авахулсан зураг байна. Арай удаан харуулсан уу? Зүгээрээ манай дүү хөөрхөн юм чи. Би яа. За, энэ тооны машин, энэ манай найз залуу цэцгэлж авчирсан Солонгос. За. Манай хоёр дүүгийн өөрийн гараараа хийсэн бант. Түрүүний нөгөө нэг улаан юмаар нэг ийм юм хийх гээд байгаа юм шиг байна тий. Тий. Наад чи би хонхны баяраар үзсэн. Хонхны баяраар үзсэн юм аа. Уул нь тэгээ зүглээ хөрхөн байз. Аа. Манай анги охидууд аймар мэдрэмжгүй. Ингээ ардаа боож байгаа зүүнэ гээ салаа. А сэрэ наад чи Бүр аймар том байвал ардаа зүүвэл хөрх юм. Тий. Би наад чи пеналандаа хийгээд хэрэг болвол хоол иддэг. Энэ нөгөө нэг бялуу хэн ч бялуу гаргаад ирж магадгүй штэ гэдэг тэр юу. Энэ миний сэрээ биш. Мэн хоёр чи хоёул адилхан нэг сэрэтэй. Нэмэр. Завсрын сай цацаа хийж байгаа. На минийх. Цэвэрлэлтий. Аймар урт кабель. Наа чи нэрээ манай ангийн хүүхэд их шээ. Нөгөө чи нэг Нөгөөд нь хийж авахгүй байх шүү дээ. Ичич. Хулгайч. Энэ хамгийн аймар гитарын оролт шүү дээ. Тийм үү? Цахилгаан гитар. Энэ харуултаа. Энэ бүр аймар хөөрхөн. Би энийг яг хус. Наа чи миний биш ээ. Биш. Аа, биш тэрнийг надад өгсөн. Ямар хөөрхөн. Би гэхдээ багадаа энийг цүнх гэж боддог байсан шээ. Цүнх шиг. Ингээд яг ийм том цүнх байсан бол аймар гоё тий ингэж өрж яваад. Яа, яг ийм цүнх хийгээч та эсвэл яг ийм цүнх зараач тэгвэл би авна шүү. Яг ийм цүнх. Аха. Тэгээд яг ингэдэг. Яг ингэдэг цүнх. Бүр яг ийм цүнх байвал авна шүү. Нэг бариул нь яг ингэж аваа онгойгддог. Мм. Яа, энэ миний ямар хөөрхөн юм. Наад чи миний багшаар нэг матем багшаар болсон чинь. Тэгээ матын багш нөгөө нэг бууж байгаа гэлдэг болохоор надад айгүй хөөрхөн юм өгчихсэн. Манай аймгийн багш нар айгүй залуухан болсон болохоор янз бүрийн юм хийдэг болчих тий. Энэ миний дүүдээ өгчээсэн тооч маркер бараг дууссан байх тий. Гэхдээ хамгийн гол нь энэ чинь энэ дээр нь ийм юм. Доторхуудыг хайж байгаад савын яана авч үлдэнэ. За, энэ миний ном хусаж явна. Энэ завсар нь миний хийсэн bookmark байна. Нээрээ та надад зарахгүй юм уу? Одоо энэ нөгөө зардаг газраас холбоо тасарсан. Хүүхдүүд аймар асуувал. Би над чи уншиж. Тийм үү? Аймагт тэгээд энийхээ тоос мос ярьчаач. Энэ аймар гөргө. Ширээний хог. Наа чи хог байгаа шүү. Хогтой. Хогийн сав. Ширээний хог. Дахиад нэг явуулсан тий. Улаан. Нөгөө юу? За, энэ нэг авах. Тэрий чивчнэ хой. Одоо англи үг цээжлэхгүй байхыг чи харнаа. 500 шог зураг хэрэглээний үгтэй. Энэ нөгөө нэг Varsity Pacity чинь байдаг ном биз дээ тий. Нэг тэр хоёр уншиж Би байгаа юм. уншиж байгаа. Би уншаад дууссан шүү. Яа, эднэр ямар хөөрхий наалддаг цаас юм уу? Үгүй, зүгээр ийм зурагтай цаас. Яа, энэ яра. Нэг солонгос номон дээр барих нь авсан юм аа. Хөөрхөн харагдаад. Яа, ямар хөөрхий юм бэ? Буруу. Тэр ягаан цэцэгтэй аймар хөөрхөн байгаа зү. Зөв чар. Зөв зөв. Наа чинь Зөв байна, зөв байна. А чим наг А Ялангуяа тэр ягаан цэцэгтэй аймар хөөрхөн. Үгүй, энэ нь үсгийн л мэт. Ямар хөөрхий. Тэр ягаан цэцэгтэй бүр аймар. Ягаан цэцэгтэй. Энэ үү? Сонтой. Йоо. Яа, ямар хөөрхий юм бэ? Хөөрхөн. За, өөр. Энэ манай дүү Шив шинэ ийм төв. шив шинэ шүү дээ. Ичээч. Манай дүү мандат байна, нэг олимпиадад л орсон юм шиг. За, энэ шив шинэ дэвтрийн нэг юм ашиглаач. Харин ашиглана. Йоо. Энэ миний хамгийн анхны уншиж байсан уран зохиолын. Аагүй. Миний хамгийн анх уншиж байсан ном нь хүндэт хөлөө хүрээний эзэгтэйг ном байсан. Гэхдээ ер нь яг сонгодгуудаас хамгийн анх уншсан. Энэ нь ямар түүхтэй гэж манай ээж эмнэлгийн цонхон дээр байж байгаа нь аваад ирсэн. Дараа нь бүүжнэ эзэн байдаг үстэй. Аха. Би харин тийш. За, тэгээд за, энэ нэг өргөнжил байна. Наадах нь өөр Энэ нэг юм юу юм? Нэг хичээл байна. Наач математикийн томьёо. Томьёоны лав байна. Томьёоны лавлах албаа. Йоо, энэ нэстэй хөөрхөн цэцэг. Яг амьд бус юм шиг харагддаг. Харагддаг хэрнээ амьд. Солиот. И эхнээс энэ хоёр түүх жоох хатж шүү. Харин Уг нь услаа байгаа. Хөрс олж молж нэмж хийх. Савын солино. Савнаасаа болж магадгүй. За, энийг бага өргөмжлөлүүд энэ энд одоо далд хийсэн дээр байлгүй дээ. Аймар мундаг, хэт мундаг бүр ийм олон өргөмжлөлт. Яана. Мундаг. Я я. Нөгөө чинь зүгээр шидэж идэх. Энэ миний анх bookmark хийхдээ ашигладаг байсан маркер. Тэгээ би энэ дүүдээ үлдсэн. Тэгээд ер нь дууссан уу? Дууссан. Над хай хай. Хаяхыг нь хаяад тэгээд ийшээ бийрнүүдээ хийчээч. Мэ нэг бас. Би ингэ бичлэг хийж байгаа нэрээ зүгээр та хоёрын ширээгч зэгцлээд өгч байгаа юм шиг. Энэ би Солонгос далайн эрэг дээрээс цуглуулж түүж авчирсан хясаа. Тэгээ манай хоёр тэрнийг хайцанд хийж. Тэгээд энэ болохоор аав авчирсан зоос юм шиг. Манай аав хань Оросоос авчирсан 10 рубль байна. Энэ нэг аймар классик харагддаг балш. Энэ харин 5 рубль байна. Одоо харж байна. Оо, надад ийм базан даа. Энэ 10 рубль байна. Над ийш юу? 5 рубль байна. Энэ аавынх нь авчирсан зоос байх тий. Энэ манай найз залууг авчирсан 100 вон байна. Дахиад нэг байгаа шүү. Тийм үү. Хөрөөчин дотор явчих. Энэ миний авчирсан хясаа байна. Энэ ёстой хөөрхөн хясаа. Өөр аймар гоё том хясаа. Би ер нь зоос байна. Энэ бас аймар гоё том хясаа. Энэ аймар хөөрхөн. Одоо угаана. Байж. Энэ жоохон сонирхолтой. Энэ аймар хөөрхөн. За, энэ жоох. Энэ. Ойлгомжтой. Энэ нэг аймар том хясааны нэг жижигхэн хэсэг хэтэрхий юм шиг байл. Би наад чинь нэг ийм цоолж байгаа зүйл юм гэж бодож байгаа шүү. Тэгэж? Амжилтын. Энэ хөөрхөн юм шүү. За. За, тэгээд энэ би дүүдээ авч өгсөн усан будаг. Энийг бүр салхи хамсаагүй шүү дээ. Бүр цааш Би нөгөө нэг юу нөгөө нэг таны бас өгсөн юу штэ будаг гэдэг юу. Аа. Би дотор хийгээд Амьдрал үзэж байгаа чи. Наа чи бол Энэ нь бол ёстой үнэхээр амьдрал үзжээ. Аха. Оо наа чи будаг нь Ээ. Амьдрал үзтээ. Үнэн шүү. Энэ бүр энийг энэ дотор аваа явах юм билүү? Аа тийм. За тэр хэрэг болсон. За. Энэ бас нэг хөөрхий ёо юу вэ? Наадах чинь бол бас амьдрал үзсэн. Жижигхэн хайч байна. Жижигхэн тодруулагчнууд байна. Энэ ямар жижигхэн юмнууд ихтэй. Тэгснээ ийм жижигхэн үзэг байна. Чи хамгийн юм гарч шүү. Тэгснээ ийм жижигхэн стик ноут байна. Миний зам. Тэгээд миний эндүүдээ уулсан баахан акрил зарим нь хатсан, зарим нь хатаагүй. Энэ дууссан бас. Дууссан. Дууссан. Дууссан юм бол зарим нь хаяхыг хаяж. Наа чи уг нь бүгд л хаягдахаар байгаа. Болцсон нээрээ. Хаяхгүй л. Тэгээд наа чи аных нь утсан уу? Агаа Агаа залгаж. За байж арай. Агаа Оо тийм үү. За манай найз залуу сая залгаад өө. Юун дээр зогслоо? Аа тий. За нэг ийм юм байна. За энэ ийм. За. Хөөх. Ямар хүнд. Манай дүүгийн чи эднэрээ нэрээ буцааж өгөхгүй юм уу? Өгнө шүү. Бас өөрөө ирээд авах. Юу хуцаад байгаа юм чи хүний юм авсан бол буцаад аваачиж өгч сурах хэрэгтэй шүү дээ. Аа. Урд сургууль онгойч ихээр буцаад авч. Надад бүр түлхүүр нь явж байгаа шүү дээ. Аа. За тэгээд за энэ ч яг уу. Энэ аймар хөөрхөн. Бүр аймар хөөрхөн. Цэнэглэгчэнд хийдэг юм. Ингээд. Яг орохгүй байгаа юм бол. Аа. Би ч Энэ ёстой гоё дуу. Сая түрүүний дуугаа тавьчих. Амар маа. Яа, энэ мөрөөс аймар хөөрхөн. За. За энэ баахан чихтэй байна. За масаж. Тэгээд хоёр их цавуу ихтэй хүүхдүүд юм тий. Манай дүүгийн цүнх байна. Юм будсан. Аймар хөөрхөн. Тэгээд энэ чи ажилт юм уу? Ажилтдаг л гэсэн шүү. Аль юу? Цэнэглэгч. Ажилтны наад цэнэглэгч чи гэрлэнт ажил яадаг байхгүй юу? Аа. Хайра. За нэг ийм пигүү. Яа, энэс аймар хөөрхөн. Наа чи хугарсан шүү. Тийм үү? Нөгөө нь наа. Энэ хос байдаг заа. Йоо. Йоо. Яг энэ дуу шиг мэдрэгч. За энэ манай дүүгийн нэг юм шиг байна. Энэ одоо юунд ашигладаг юу юм? Энэ уул нь Харин наад чи алга болохгүй. Энэ флаш картны юм биш үү уул нь. Аа. Э. За энэ нэрзэн байна. Тоод юм ингээ явж л. Наа чи бүр дуу нэг. Аа! На шивээстэй аймар гараа холдоол scrunch байна. Оо. Энэ арай хотлоо юм битгий тэнэгтээд байгаа. За манай дүүгийн баахан. Чам нөгөө баахан одтой авч ирээд тий. Тийм. Тэр авч ирдэг шин. Тэр нүүрэнд байгаа шүү дээ. Залуу нүүрэнд байгаа юм. 0 байгаа. Жага тэр саван дотор хийсэн. Ямар хөөрхөн. За тэгээд өнцөг хэмжигч баахан оо Нээгээд үзье. Аа ямар юм бэ? Аа энийг ийшээ. Оо над зүйл тунхаа үзье. Нээрээ манай дүү өөрөө л хийсэн юм шиг байна тий. Хийгээ. Энэ нөгөө эрвээхэйтэй хөөрхөн зүйлт шүү дээ. Миний бусад зүйлүүд хийсэн юм. Аа. Нэг өгсөн. Сарын нэгэн багш. Чамд. Аюу. Аюу гэж хэн бэ? Яа, энэ ямар хөөрхөн юм бэ? За, энэ зүгээр бол зүгээр гинж. Аа. Наа ч бас бүр. Яа, хөөрхөн. За та хоёр надад өөр үзүүлж харуулах юм байна уу? Шүү. Аа. Хоёр зүгээр надад үзүүлж харуулах юм байна уу? За энэ нэг чихэвч байна. Ажилтсан уу? Наа чихэвч жоохон нэг өрөө. Аа. Аа. Яа, энэ хоёр одоо. Аа. Нэг, хоёр, гурав. Эдгээр бүгд ажилтгүй юм байлгүй. Дөрөв, тав, зургаа, долоон чихэвч шүү дээ. Ийм олон чихэвчээр ацаа идэв. Зарим нь эвдэрсэн юм аа. Энэ стикернүүд байх шиг байна. Энэ ийм юм байна. Йоо, энэ ямар өөр юм бэ? Хэт хөөрхөн юм байна. Наа чи орой амссан шүү дээ. Аа! Хөөрхөн юм бэ? Аа! Хөөрхөн юм бэ? Аа. Наа чи дээр бүр I miss you гэсэн бичтэй. Тийм. Энэ түлхүүрний хоосронд ашиглахаар нэг юм юм байна. Наад чи би өөрөө будаж. Уг нь утасны ард наад ёстой. Наа чи энэ кейс. Энэ дахиад нэг үү? Биш наа чи ирэх байгаа зү. Хэнийх юм? Минийх. Энэ. Болт гэх юм уу? За ийм юм. Парацетамолыг хацаа хийж байгаа. Хагаад байсан парацетамол эндээс гарч. Оо, ямар хөөрхөн жижиг юм. Энийг арай хань. Юу юм? Аа. А энэ нөгөө нэг гоё бүгж. Аа, тийм шүү. Гурван шилтгээтэй. Та наадах авахгүй байсан юм уу? Юм одоо хаанаа зүүх тий? We should stick together. За. Йоо, ямар хөөрхөн юм бэ? Би энд амьдрмаар байна. Энэ дотор бүр За, тэр нэг юм гарын тосон. За. Яа, энэ бүр аймар урт бичлэг болох юм шиг байна. Тэ зүгээрээ. Надад яаж задлах гээд байгаа юм? 2034 оны 2 сарын 24 хүртэл хэн ч хүрч болохгүй мэн, тийм үү? Аа. 25 нас удаан хугацааны дараа буюу 10 жилийн дараа нэг хайрцаг юм байна. Аа. Би ийш нэг юм хийнэ. Юу хийх вэ? Юу хийх вэ? А ингэж. Наа чи би 2 сарын 24-нд хийсэн шин. Яг 15 нас хүрч байхдаа. Бад юм уу харин аймар хэцүү байна. Наа чи. Гард юм уу? Оо, энэ ямар хөөрхий. Нэг Наа чи надад юм авсан болж тээ. Хамгийн амар туу. За, одоо. Хээ, өөрийгөө арай том зурчиж. Энэ ингээд би заяа. Тэгээд энэ ингээд манай дүү эмсний тарилт байхгүй юу? Энэ болохоор манай чалктай дүү. За. Энийг 18 дахин нэг явж байгаад юу ачих? Үгийг ачих. Наалдахаар болгоно ачих. Аа, Дээр доор нь оруулаад хоёр наалддаг юм. Чи ямар ухаантай юм. За, бараг задарчлаа шүү. За, ингээд хийлээ бай. Энэ чи аав шиг хүртэхгүй ааш. Йоо, энэ араа. За дараагийн юм удаа. Байж энэ дэрх дуусна. За, нэг юм төрөвч. Энэ яг зоосон мөнгө хийхэд аймар хөөрхөн юм шүү дээ. Тийм. Уус зоосон, бараг л зоосон мөнгө юм тий. Аа. Энэ надад шал зохидоггүй шил. Таны нэр нөгөө шил тийч байгаа шүү. Ямар шил? Хамелеон. Аа. Хамелеон биш шүү дээ тэр чинь. За, ингээд энэ ширээн дээрх нь бараг дууссан за. Одоо Яа. Тууз, тууз. Нэлээд. Хавчаар өө энэ ямар хөөрхөн юм. Наа чи ээж явж. Аа, ээж. Мамагийн. Лошн гэнэ. Өөр Тийм маркер. За. Би яагаад гэсэн бол тийч ээж. Хөмсөг засагч байна. Аа, энэ манай дүү юм баахан од хэлбэртэй. За, одоо эднээс залхлаа. Баяртай, хамт байхад сайхан байлаа. Нэг Orange County ер нь гоё дуутай. Яа, энэ яг бабари би та бара та тарарарара гэж байгаа шиг энэ энэ хачаар. Би хайшин юм. Нэг тийм ажилтан маягийн юм уу хайш. Хамаагүй юм. Наа чаа авчаар гаргаж. Өөр нь зөндөө байна. Хар байна, ягаан байна. Бор байна. Энэ юу юм? Энийг бас авчаар гэж аа болтой. Яа хөөрхөн. Энэ надад Одоо та бүжиглээд байна. Яа, ямар хөөрхөн. Ёстой хөөрхөн байна. Ёстой хөөрхөн. За, түр баяртай. It's just me. Наашаа. Маркер байна. Боолт байна. Энэ нөгөө нойлын юм уу? Ийм тос байна. Бас нэг ийм юм байна. Мэдэхгүй. Оо, яг үри. Аль вэ? Надад чи би аймар авчлаа шүү. Аймар хөөрхөн авчир шүү. Хүү, энэ ямар хөөрхөн юм? За өөр ч тэгээд олигтой минь албан. За. Ийшээ бүх боолт молтоо хийчих заяа хоёр. За энд нэг юм юм байна ёо. Энэ шүхэрний гэр байна. Үе. Наа чи алив Канада гэсэн юм уу? Анхнаасаа эрэгтэй мэдгээс. Ихтэй амар зүгээр шин тийм. Ёстой хөөрхөн. Хүслээ бид гурвын тоглоом. Оо. 10 жилийн турсан даа. Ай. Оо. За. Хонхны хоёрын гэр. А энэ аймар нөгөө юу яадаг юм шүү дээ тий. Сараа нэг юм. Үс бомбойлгодог юм. Энэ хумсны хутганы ком байх шиг байна. Байх шиг байна гэж миний их юм байгаа юм л да энэ одоо. Тийм. Гарын тос байна. Энэ уул нь би ээжд авч өгсөн шүү дээ. Тэгээ одоо та хоёрын болсон уу? Наа чи аймар хүн зүүхгүй байгаа юм. Нэр улаан болт хагаад чи энэ юм биш үү? Надад харин улаанаар хослохдоо ингээд боох болт байхгүй гэсэн. Аа. Чам би аймар миний эмэг явж байгаа шүү. Эл. Чирэг тийм энэ. Аа. Энийг юунд ашиглах юм мэдэхгүй байна. Гэтэ ямар хөөрхөн юм. Хөөрхөн ингэж би өмнө харж лээсэн л та. Гэтэ дахиад харж бүр ёо. Энийг зүгээр ингэж ширээн дээр ингэж тавьсан ч болохоор юм биш. Та хоёр ингэж ширээн дээр ил тавьчих. Ээж та. Наа чи бал хийгээд тогтох юм. Тогтохгүй зүгээр ингэж. Энэ хөөрхөн жижигхэн үдээсний машин байна. Наадах чи нэр үдээс авах гэж та мартаад байна. Наа чи түлхүүрний осор шүү. Тасарсан наадах чи явах. Энэ нөгөө түрүүний нэг болтны өрөөсөн байна тий. Болт байхгүй. Ээ. Тэгээ баахан л түлхүүрний осор байгаа. Шохойч явж явах шиг энэ одоо яцаач хийж яваа. Гядранд шүү дээ. Энэ хэнийх юм? Гэрт яваал гэсэн. Би авч. Тэг. Баярлаа. Би авч гэж наа чи би авч юу? Тэгээ өөрөө хэрэглэхгүй байж битгий хүнтэй болох. Болт байна. Түүний осрон. Та энэ дууг мэдэх үү? Гэтэ гоё дуу. Оо. Оо. Наадах нь чи миний загвар. За өө энэ нэг үгсийг ингэж яа. Нөө да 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 ра ра. Наа чи Энэ ямар хөөрхөн. За баяртай. Наа чи миний гурав дахь бичлэгэн дээр орлоо. Яг хоёр дахь дээр нь Аха. Аль нэгэн дээр нь орсон. Хм. Энэ дотор юу вэ? Өгж байгаа. Аа! Ээж намайг бага байхад авч ирсэн бөгж юм шүү. Би энэгээр нь ингээд аймар үнэтэй бөгж гээд тоглож моглодог гэсэн шүү дээ. Одоо ингээ Тэгээ мангар гоё харагдчих шүү. Аа. Даанч аймар том бөгж тий. Аха. Эхийн гурван таарахаар бөгж. Яа, бүр энийг зүгээр л энийг юм аа. Оо. Зоочлаа. Дөө ингээ. Нэг нэвдэгч уншуул. Энийг зүүхээр л бүр ингээд цаанаас аймар юм нэг юм язгууртан эмэгтэй шиг мэдрэмж төрдөг за юу. Энийг түр авчи. What about me? Yo. Yo. Энийг нэг юм яг бүр нэг юм за юу. Уучлаарай. Миний амийг аварсан гайхамшигтай цэрэг тань. Цэрэг гэсэн. Миний амийг аварсан гайхамшигтай цэрэг танд талархан энэхүү хүчийг дурсгахыг минь зөвшөөрөөч дээ. Зөвшөөрөөч дээ гэ ингээд өгмөр за юу. Тэгээ нөгөөх нь ингээд аваад таны энэ багж надад хэрэггүй. Аа, таны энэ болборой сайхан цагаан гарыг үнсэж байхад л миний хувьд бол аа гэж яа яг ийм бүгдсэн. Ёо. Би энийг ээжээс өвлж авна шүү. За буцаад наа чи надад ирсэн байгаа бөгж. За. Би бүр аймар гоё. Энэ ёстой гоё бөгж. Даанч том. Даанч том болохоор ингэж Эрэгтэй хүүхдээс авсан. Энийг гэхдээ энэгээр ингэж түгжүүл гоё юм байна. Миний дээр үнсэн бөгж. <coughs> Э, таны гарын нөгөө Тайсууны гар шар. Аа. Манай дүү нэрээ Тайсуунд аймар дуртай шүү. Тэгээ энийг манай дүүгээ өөрөө хийсэн бөгж. Ийш чаа. Гэтэ яг вэ чи сэтгэлийг бодоод. За. Энийг энэ дараа нь буцаа ийшээ хийжээ за. За ийшээ энийг хийн. Одоо буцаа цэгцлэхгүй бол нараас алвал. Өө өө битгий хүний нэр хамаагүй зарлаад. Оо за уучлаарай. Гэсэн чихэж хий. Энэ хоёрыг хийж. Энийг За. Энийг. За одоо энэ нэг юм байна. Сэвтэдийн ингээд хоолой зайлах уусмалын Цүнх. Оо, энэ дотор чинь бас ганган чам юмнууд их байна да. Дахиад л баахан тууз. Наад авчир гэж би хулцсан шүү дээ. Өө тийм үү. Түүнээс бол нөгөө зургийн эзэн байгаа. Аха. Хөтлөөстэй байсан. Мм. Тэр бүгд авчихсан шүү дээ. Аа, лак байна. Яа, энэ нэг хонхны яриаар би явж байсан байхгүй юу? За. Тэгээд тэгсэн чинь ингээд цэцэг зардаг гад эгч байсан. Тэр нэг юм жоохон охин яг намайг ингээд ачаар ирч мэ гээд энийг өгчихсэн. Яа, аймар хөөрхөн байсан. Энийг зүглээ би мангар царайлах. Чамд түн чернилийн өнгө зохих юм байна. Дахиад лак. Энэ нэг гурвуулагийн нөгөө үнэний юу хийж байсан лак мөн үү? Мөн мөн. Тэрнээс хойш бүр яг хэвээр байгаа шүү дээ. Мм. Манай дүүгийн уруул өмглөгч. Наа чи аймар тосорхой гурвал өмлөгч. Нүл тос. Аа, хөөрхий. Энэ ээж уруулын будаг байна. Дууссан. Яана гаргаж ирж чадах уу? Чадахгүй нь. За энэ баахан хавчаар болт. Яа. Яа, энэ аймар муухай тосорхой юм байна тий. Аймар тос. Юунд авчих вэ би энийг? Ой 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 ой. Уучлаарай. Боруулга хийж. Яа, энэ аймар хөөрхий. Энэ ерөөс нь байгаа юу? Байгаа. Наадах чи би шинэ жилээр зүүж. За энэ однод түр баяртай. Нэр энэ гурав бүр аймар хөөрхөн шүү дээ. Аль гурав? Хичдэг гурав. Тэг ингээд Нэр ямар аймар царайлаг тий. Нөгөө голынх нь надтай ч зүг явагддаг. Тэгснэ одоо энтэй талын зах байгаа тантай ч зүг. Энэ Энтэй талын зах одоо нас аваас нэг ганцхан ихч. гурлаа шиг юм шүү. Насны зөрүү. Аха. Тэгээ гурвуулаа юм буурч байгаа юм шүү дээ. Буржгар үстэй Ийм хавчаар байна. Манай хоёр дүүхтэй аймар их хавчаар мавчаартай юм а тий. Зүү зүг шүү. Энд. Гэхдээ одоо зүүнэ. Дахиад нэг лак байна. Наа чи бүр аймар лак хөрөө өвдөд л. Дахиад нэг лак байна. Йоо сарай та бүр энийг айр лак. Яаж байгаа юм? Харин тийм ээ. Яси. Үгүй наа чи дотор нь бүр тийм сонин болцсныг би мэдээгүй шүү дээ. Энэ сте хөөрхөн энийг надад өгч. Аа. Энэ яг миний хийжсэн юм бол явчлаа тий. Юу сарай Сарай хийсэн. Таны хийсэн. Та хийсэн. Би хийж баримлын шавраар хийжсэн. Наа чи бүр нилээ хэдэн жилийн өмнө хийсэн. Аа. 2 3. Би ч юм хадгалахдаа сайн шүү. Энэ бараг эвдэрч байгаа юм шүү дээ. Үгүй. Хаяхгүй батаараа хадгална. Салсан юм шиг. Наад чи наанаас ч одоо таны нөгөө нэг юу гарч ирэн дээ. Мөөгөө. Тий. Миний мөөг хаана вэ? Тэгвэл наад чи байж. Энэ хоёрын энэ олон хавчаар дунд байгаа миний цорын ганц хавчаар энэ заяа. Аймар хөр. Энэ юу юм? Хог хог. Хаяач. Хайна. А энэ өстой хөөрхөн тий. Бас хавчаар заяа. Толгой дүүрэн хавчаар боллоо доо. За энэ хоёрыг түр авч. Наа хавчаарнууд ч арай дуусаагүй шүү. Зүйлнүүд нь ч дуусаа. Та нар хэт байж даа. Би та нар хэт олуулаа байна. Энэ өөрөөс нь байсан мэт. Энэ Ногоон сагсанд байгаа. Энэ ямар хөөрхөн эмэгтэйлэг хавчаар вэ? Аа. Наадах чи би зангиан дээр зүүдэг. Аа! За аль нь хөөрхөн байна уу? Аль нь хөөрхөн байна? Мэлхий. Мэлхийтэй угаасаа аймар хөөрхөн хавчаар. Аа. Надад бол миний мөөг хамгийн хөөрхөн байна уу? Гэхдээ миний дургүй хүүхдийн. Аа энэ ямар хөөрхөн юм? Наа чи аймар хөөр. Бодоод ч би энэ эндээс хавчаар зүүж байгаагүй юм шүү дээ. Зүүхэд больчихсон юм шүү дээ. Больчихсон шүү дээ. Томорж байгаа юм билүү дээ. Гунигтэй. За ийм баавгай хэлбэртэй энэ эвээ эвээ. Стандарт чи угаасаа тийм л. Тэгээд сарнай хэлбэртэй товч байна. Пикачу. Хотуу нэрээ надад энэ цэцэг өгчихсэн шүү дээ. Гурвуулаа нэг нэг ийм хөөрхөн хүүхдийн өгсөн цэцэгтэй юм шүү тий. Надад хүүхдийн биш хүний өгсөн том цэцэг л байна. Аа. Тийм ээ. Би чи ийм хиймэл мимэл цэцэг аваад байдгүй л дээ. Аа. Тийм ээ. Тэт. Үнэ. Чиний зүг. Наад цэнхэр наа ногоон ч аймар миний дуртай хавчаар бүдэг ногоон. Аль? Энэ. Эргэх юу? Аа. Тэгээ онгойлгохоор үзэж хоо гэдэг хат. Энэс хөөрхөн хавчаар шүү. Энийг хараа. Наадах чи хайгаад болдгоо. Би наадах чи олоогүй жил болсон. Тэгвэл надад өгнө гэж байхгүй байна тий. Авал ав. Баярлалаа. Наа чи нөө дүүгийн хаялга гэдэг чинь. Бичлэгнийх нь нэрийг тэгж өгнө. Дүүгийн юм гоё. Танилцуулах гэдэг бичлэг биш. Дүүгийн хаялга. Дүүгийн хаялга. Йой. Ядарч шүү. Та хэд ядарч байна уу? Энэ бараг цагийн бичлэг болох юм шиг. Яана манай хоёрд ямар их би тогшилтын ингээд эхнээсээ шууд хог ерөөсөө дуусдаггүй. Энэ одоо юу уярлын өгсөн юм. Хажуу айл. Нэг Энэ са на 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 са на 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 жа жали жара жара жари жага гэх юм ш. Би сая ямар аймар эмэгтэй л гинэж. Яасан. Миний дүүгээс энэ. Аа Хогийг авчиж. Яасан? Яана. Яа. Яа. Яава. Аа, тэнэг юм. Яа. Нөө хоёрын нөгөө эрвээхэй хэлбэртэй энгэрийн зүү хаана? Мэдэхгүй алга болсон. Наа чи наадахаа больчихсон юм аа. Тийм үү. Угааж ажиллах. Энэ одоо юу чинь те? Архины сав. Нөгөө нэг Үгүй наа чи нөгөө нэг юу гарын тамхи штэ. Аха. Тэрнээс сав. Гарын тамхи. Тийм. Ямар юм бэ? Нөө Та одоогийн мэдж байгаа хөөрөг. Ингээд хөөрмийн дотор талынх нөгөө нэг юу штэ. Тэр чи гарын тамхи штэ. Яа, ядарчлаа. Ямар их юмтай юм бэ? Наа чи нөл хог л. Энд бол энд бүр яг жинхнээсээ хог байна. Наа чи юу явж байгаа? Наа чи минийх биш, минийх биш, минийх. Ална. Яа. Яхаар ийм юм явж байгаа энэ хоёрт? Минийх биш наа чи. Аа, Минийх биш. Тэгээ хэнийх юм? Чинийх юм уу? Би надад ангийнхаа бандаас хурааж авсан. Да багтаа магаараа там хоёр аль шүү. Энэ дотор хогийг цэгцлэхээс. Юм нэг хаяарай. Дэмий юм дэмий шүү. Май. Яа. Сонсгоо дараа солонгоо. Энэ ашиглаад юм уу тий? Гүү. Тэ яа сая сонсоо нараа. Яа юу унаад байгаа юм бэ? Дараа солонгоо. За. За. Хоёр дүүнийхээ юмнуудыг харж дууслаа. Одоо буцаад цэгцэн шүү дээ. Энэ жижигхэн ширэг. Наа чи надаа бүр жил болж байгаа хэрэг шүү хамгийн амар. Бэ. Дамжижсэн дураг. Баяртай. Оо Хоёр дүүр харин захиа махиа байхгүй юу? Байсан хайсан. За баяртай жинхнээсээ. Дараа дахин уулзцгаая. А би аймар чухал нэг юм харуулах юм чи. Энэ дараа. Манай хоёр дүүгийн хийсэн pixel art. Энэ манай дүү. Тэгээ манай дүүгийн газрын зураг. Манай дүүгийн газрын зураг. Тэг гэрэл. Оо, номын авч зураг. Ястэ гөрөв. За, жинхнээсээ баяртай..